За, манай Yuban podcast-ийн улс төрийн эдийн засгийн өнөөдрийн дугаараар би Тайваны Таян нисэх онгоцны буудлын сэдвийг сонгож авлаа. Тэгээд таны хувьд энэ номныхоо бүлгээс те яг энэ нисэх онгоцны буудлын улс төрийн эдийн засаг болон тухайн төсөл яаж хийсэн талаар хоёулаа өнөөдрийнхөө подкаст яриаг эхлэе. За, тэгээ үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн сэдвэр бол бас маш сонирхолтой сэдэв бас сонгож авсан байгаа. Taoyuan Aerotropolis Project буюу англиар товчхон TAP гээд Taoyuan нисэх буудал дагасан том төсөл гэсэн үг. Энэ өөрөө Тайваны одоо 80 одоо тэрбум долларын хөрөнгө оруулалттай хамгийн юм түүхэнд том mega project болсон юм түүхтэй. Ийм бас сонирхолтой төслийг улс төр, эдийн засаг, бүсчлэл, Улаанбаатар хотын хүннү хоттой холбоод бас яриа гэсэн төлөвлөгөөтэй ирлээ. Тэгээд яг номон дээрс ингээ хараад бид нар бас тэр нөө Aerotropolis гэдэг нэг нэр том юунд гарч ирж илээ. Тэг бид нар нөгөө 1 саяас дээш хүн амтай хотыг Metropolis City гэдгээр нь ерөөхдөө мэддэг. Гэтэл яг нөө нисэх онгоцны буудалд дагасан хотыг Aerotropolis гэж одоо орчин үед нэрлэдэг юм байна гэдгийг бас би номын тухайн бүлэгнээс хараад сонирхолтой санагдчихлаа. Энэ нэр томьёонуудаас хоёулаа өнөөдрийнхөө одоо тайлбаруудыг энгийншүүлэх маягаар явбал яаж байна? Тэгээ. Тэгээ Aerotropolis гэдэг яг нисэх буудал дагсан одоо хотуудыг, бүсүүдийг л Aerotropolis гэд нэрлэж байгаа юм байна лээ. Тэгээд сүүлд уншиж байгаа нөгөө ном маань өөрөө сүүлийн үеийн сурагч учраас сүүлийн үе яг нөгөө англи дээрх мэргэжлийн үг хэллэгүүдийг яг заацсан. Тэгээд уншингаа бас сураал явж байна. Тэгээ яг миний судалж мэдснээр бол Тайван хот бол ер нь өмнө нь бол яг Чан Кайши нисэх онгоцны буудлын Тайпей хот дээр бол өөрөө байжгаад, тэгээд ерөнхийдөө энэ одоо их газрын Хятадаас улс төр болон эдийн засгийнхаа бодлогыг, дээрэс нь өөрсдийнхөө бие даасан энэ тусгаар улсын аюулгүй байдлыг хангах үүднээсээ яг энэ Тайван нисэх онгоцны буудлыг одоо барих тэр шийдвэр нь улс төрийн хүрээндээ эхэлж гараад, дараа нь тэр батлан хамгаалах байна уу те, улс орны эдийн засгийн хөгжил төр экспортод суурилсан эдийн засгийг солонгоруулах бодлогын хүрээнд яг энэ Тайван нисэх онгоцны буудлыг өөрөө барьсан гэх. Тэгэхээр манай доотлон орлогч бол цааш нь дэлгэрүүлээд яг энэ төсөл яаж эхэлсэн те, улс төрийн гарц гаргалгаа нь юу байсан, эдийн засаг нь яаж дөрөв дахин тэлсэн юм бэ гэдгийг та дэлгэрүүлээд гоё ярьж өгөөч. Тайван гэхээр хэдүүлээ нэг сонирхолтой юм байгаа те. Тайван ч нөгөө нэг ROC буюу Republic of China гэдэг одоо Хятад чинь нэг Хятад гэдэг бодлогонд ороод, Хятад бол юу, 50 бол манай одоо улсын нэг хэсэг юм а гэж олон улстай, зарим улсуудад 50-ны хүлээн зөвшөөрдөг те. 50 маань өөрөө ингээд түүхэндээ авч үзэхээр Хятадаас бас их газраас хүмүүс очиод ингээд амьдарч исэн. Хятадтай түүхийн хувьд бол сасшгүй холбоотой юм байдаг. А тэгэхээр энэ бол яг улс олон улсын геополитик, улс төрчдийн асуудал хаа. Зүгээр яг 51 ингээд саяны энэ Taoyuan Aerotropolis project-ийн хувьд болохоор яг тэр улс төрийнх нь асуудлыг энэ бас онцлох хэрэгтэй юм байлээ. Улс төрийн намын хувьд Тайван чинь өөрөө ROC буюу Republic of China гэж явдаг. Албан ёсороо Хятадын бүгд найрамдах Хятад ард улс те. Хятадын бүгд найрамдах Хятад ард улс гэж явдаг. Албан ёсоор ROC. Тэгээд ер нь бол түүхийн хувьд Хятадтай маш их холбоотой. Тэгээд үндсэн хоёр том нам төр ярьдаг. Kuomintang буюу Хятадын үндэсний нам гэдэг. Хятадууд Хятад их газрын бодлоготой илүү ойрхон байдаг нам байдаг. За, нөгөөх нь болохоор DPP буюу Democratic Progress Party буюу ардчилсан одоо өсөлтийн нам, дэвшилтэт нам гэдэг ийм нам байдаг. Тэгээд түүхэндээ авч үзэхэд бол 2000 он хүртэл бол ер нь бол Kuomintang буюу Хятадыг одоо дагс Хятадны үндэсний нам нь бол Тайванд төр барьж исэн бол анх удаа 2001 онд ерөнхийлөгчд DPP буюу Democratic одоо ардчилсан те дэвшилтэт намаас 2 жил дараалаа, 4 жил сонгуул явдаг бол 2 жил дараалж бариад, 2008 онд буцаж Kuomintang буюу Хятад одоо Хятадын үндэсний нам нь ялаад хоёр удаа ерөнхийлөгчийн сонгуульд ялсан. Яг энэ уд 2008 онд Kuomintang нам нь ялж гарч ирээд, Kuomintang буюу Хятадын үндэсний намынх нь босон ерөнхийлөгч Ма Юнг Жон 2009 онд энэ TAP гээд олон улсын нисэх буудал дагсан Тайваны хамгийн том 20 тэрбум долларын мега төслийг бол хэрэгжүүлж, идэвхтэй хэрэгжүүлж эхэлсэн. За, энэ төслийг хэрэгжүүлснээрээ хоёр гол зүйлийг анхааруулж байна. Нэг нь болохоор яг тэр нисэх буудал дагсан бүс нутаг дээр эдийн засгийн чөлөөт бүс байгуулъя. Эдийн засгийн чөлөөт бүс. За, эдийн засгийн чөлөөт бүс байгуулад гаднаас ирсэн хөрөнгө оруулагч бизнеснээс татварын хөнгөлөлттэй, хялбаршуулсан хууль журамтай, дээрэс нь визгүй. Ялангуяа Хятадын зарим одоо бизнесмэнүүдэд, хүмүүст болохоор визгүй юм чөлөөт бүсийг. Тийж эдийн засгийн. Тэгэхээр ерөөсөө их тэгээд их газартаа шууд нислэгүүдийг үүсгэсэн. Тэгэхээр ерөөсөө яг Тайваны яг энэ одоо тап энэ бүс нутагт хятадууд бол чөлөөтэй ирээд хөрөнгө оруулалт их гадныхаа. Энэ үндэс бүрдэж одоогийн тэр бүс нутагт дэлхийн хамгийн том интернетийн компаниуд болох одоо IoT буюу интернет IT-ийн компаниуд болох IBM, Cisco систем, тэгээд Тайваных нь өөрийнх нь хамаг том компаниуд байж өнөөдөр тэнцээ IT IoT буюу Internet of Things гэдэг IT-ийн энэ одоо бизнесүүд бас зүйлсийн интернет гэж байгаа тий. Тэр нь болохоор яг эдийн засгийн чөлөөт бүсийг үүсгэсэн. А дээрэс нь гадныханд одоо визгүй ялангуяа хятадуудад болгосон ийм түүхтэй. Тэгээд дээрэс нь яг ийм том хотынхаа хажуу дагуул олон улсын нисэх буудал тагсан. 50 өөрөө арлын ийм улс, тийм учраас олон улсын нислэгээр л гадаадаас хөрөнгө оруулалт хүмүүс ирнэ. Тэгэхээр яг тэр бүсгийн нутгийн дагуулаад ерөөсөө эдийн засгийн тусгай бүс, чөлөөт бүс байгуулсан юм бас түүхтэй. Тэгжиж одоо эднийх ингээд дэлхийн интернетийн одоо semiconductor буюу хагас дамжуулагчаараа 50 дэлхийд тэргүүлдэж штэ. Тэгээд яг энэ бүсэг нутагт л хөгжсөн юм түүхтэй байл. Дээрээс надад яг тэр их газрын хятад болон Тайваны хоорондын асуудал сэрүүлдэн чинь чипнээс үүдэлтэйгээр яваад байгаа нь бас одоо эргээд Тайван нисэх онгоцны буудлын өөрөө ягаад геостратеги бас ач холбогдолтой вэ гэдгийг бас тайлбарладаг юм байлээ. Яг энэ нөгөө Aerotropolis City дээр тулгуурлаад. Тэгээд одоо Тайваны яг тэр Тайван нисэх онгоцны буудлын зайг нь харахаар Тайпей хотоос 40 км зайд байд юм байна л та. Тэгтэл манай одоо нөгөө шинэ нисэх онгоцны буудал буюу бидний ил заншнаар хөшгөөнд нисэх онгоцны буудал ч өөр нэг 30 км орчим зайтай байгаад байгаа тий. Одоо тэгтэл чин тэр шинэ нисэх онгоцны буудал дээр бид нэр харьцангуй бас нэг тийм либерал одоо маягаар хөгжих боломжтой Хүннү City буюу Хүннү хотыг бид нэр төлөвлөж байгаа тий. Тэр төлөвлөлтийн явцын талаараас та яг нь Тайван нисэх онгоцны буудалтай холбоод ярьж өгвөл бас энэ манай үзэгчдэд бас нэгдүгээр хэрэгтэй, хоёрдугаарт мэдээлэл болж магадгүй. За, одоо яг манайх бас ингээд Улаанбаатар хотын хувьд ингээд дагуул хот Хүннү хоттой болох гээд урагшаа тий, нисэх буудлал урагшаа гарцсан. Тэгэхээр яг энэ Таян хот нисэх буудлал яг энэтэй ижилхэн. Тэгээд дээрэс нь zoning city буюу бүсчсэн хот гэж гарч ирж байгаа. За, манай Улаанбаатар хотын шинэ нисэх буудлын бас нэг онцлог юм нь Америкаас шууд нислэгийг хүлээж аваад Азийн орнууд руу дамжих hub буюу дамжин өнгөрөх юм нисэх буудлал болох боломжтой. Энүүгээрээ бас ирээдүйд цаашаа хөгжүүлэх юм бол нөгөө дамжин өнгөрөх байрлах олон улсын буудлууд эдэргээ Хүннү хотод бас цаашаа дөрвөлжлүүлээд хөгжих боломжтой. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын хувьд, Улаанбаатар хотын хувьд энэ боломжийг олж харсан учраас шинэ нисэх буудал дээр Хүннү хотыг хөгжүүлж олон улсын юм smart city болгохоор бас ажиллаж байгаа. Тэгээ олон улсын хэмжээний концепцийн уралдаан зарласан байж байгаа. Энэ бас олон улстай энэ манай Хүннү хот аялал жуулчлал болон PR маркетингийн хувьд бас ашиглагддаг. Яг энэ тухайн үед энэ Taoyuan Aerotropolis project чиглэл энэ загвараар явж байгаа гэсэн. Одоо энэ дагуул хот байгуул тусдаа хуультай шүү дээ. Тусгай хууль гарсан. Тэгэхээр яг тэн дээр бас татварын хөнгөлтүүд их бага байгаад байгаа. Энэ Таяанг дээр болохоор яг хөгжих хамгийн гол юм нь хөгжиж орон өмнөх дугаарууд дээр ярьж ирсэн. Гаднаас хөрөнгө оруулалт татаад хөгжихийн тулд гадныхан ирж одоо бизнесийн айгу тухтай нөхцөлийг л үүсгэх хэрэгтэй. Тэгэхин тулд тусгай бүс байгуулаад татварын хөнгөлтүүд татваргүй, тэгээд дээрэс нь хялбаршуулсан хуулиар иргэдэд нь виз өгчөөр гадаадын том компаниуд тэнд ирэх айгу боломжтой болгочих. Тэнгүүтээ өндөгний одоо зарчим буюу өндгөн дээр юу гэдэг бол өндөгний гадна тал нь ингээд цагаан, дотор нь нөгөө yolk буюу шар хэсэг байдаг. Тэгэхээр одоо энэ Таян нисэх буудлын төслийг хэрэгжүүлэхдээ ингээд томоор нь хэрэгжүүлэхэд голын хэсэг нь бол яг ингээд улсын хөрөнгө оруулалт ирж байгаа нисэх буудал. За, нисэх буудлыгаа дагаад энэ бусад эдийн засгийн чөлөө төсүүд дэд бүтцэд хөрөнгө оруулалт компаниудыг авчирсан. Энэ ялангуяа IoT буюу Internet of Things гэдэг одоо энгийнээр бол IT одоо чип мип компаниудыг үнэгүй болж хөгжүүлж өгсөн. Тэгснээрээ одоо өндөгний онолоор гэдэг шиг энэ голын шар хэсэг нь бол үндсэн нисэх буудал байна. Гадаад дотоодоос нээлттэй хүмүүс ирнэ. Бусаад энийг тойрсон өндөгний цагаан хэсэг дээр нөгөө юунууд нь бусад хувийн ишилүүд нь болохоор ингэж эдийн засгийн чөлөө төсөөр ингэж хөгжсөн. Тэгээ энэ өндөг нь өөрөө том хоттойгоо холбогдож байгаа учраас ингэж чөлөөт бүс байсан байгаа. Тэгээ ингэж бол хөгжүүлсэн. Ингэснээр одоо бидний мэдих одоо энэ Таян TAP төсөл маань цаашаа энэ DPP гэдэг нөгөө нам нь ялсанчсан Азийн Silicon Valley болгоно. Азийн одоо цахиурын хөндий болгоно гэж. Тэгээд Asian Silicon Valley Development Agency гэж байгуулад дахиад IT-ийн компаниудыг энэ дэлхүүдийг урьж ажилласан. Одоо бидний мэддэг Cisco систем гэж одоо дэлхийд нэлээд том юм байна. IBM гэх мэт том компаниудын үйлдвэр мэргэжилтэнгүүд энд ирснээрээ 50 өнөөдөр дэлхийд. Одоо IoT буюу Internet of Things-ийн үйлдвэрлэл сервисээрээ дэлхийд бас тэргүүлж, дэлхийн том хэмжээний үйлдвэрлэлийг авч явж байгаа юм байж байгаа. За, яг тэрэн шиг бид нар бас манай олон улсын нисэх буудал, Чингис хаан нисэх буудал маань бас тийм боломжтой гэж харж байгаа. Яг тэгвэл манайх ч бас давуу талаа ашиглах юм бол Америкаас шууд нислэг Монголд ирж, манай нисэх буудал дээр дамжаад Азийн орнууд руу дамжих тийм боломжтой юм байна. Транзит маягаар. Транзит маягаар. Тэгэхээр тэр бус нутаг дээр тусгай хууль гаргаад, хүннү хотыг хөгжүүлээд, тэгээ тэнцээ олон улсын одоо хөрөнгө оруулалт, одоо татвар дээр хөнгөлөлттэй орчин, гадных нь бас ээлт орчин бүрдүүлж чадвал, нэгдүгээрт дамжин өнгөрөх транзит хотел бизнесүүд тэнцээ хөгжинө, гадны хөрөнгө оруулалт нисэх буудал дээр. Хоёрдугаар, яг хотоод дагсан satellite буюу дагуул хот. Тэгээд тэр зооны буюу бүрчил ашиглаад урд нь ийм чөлөөт хот бүс байхаар тэнцээ нэг эдийн засаг хөгжөхөөр хоттоос аюу сайнаар нөлөөлдөг. Тэгсэн хэрнээ хоттой ойрхон зооныг буюу хажууд нь байгаа учраас тэр нь бас хотоосоо бас дэд бүтц хөгжлөө аваад хөгжих боломжтой. Тэгсэн хэрнээ хот дотроо бол бусад хууль эрх зүйн хөгжиж явах бол. Тэгэхээр энийг олон улсын нөгөө хотуудын master plan дээр zoning city гэдэг ангиллаар явж байгаа. Тэгэхээр энэ TAP тэгээ 50-ны төсөл ингэж явсан. Манай Улаанбаатар хотоор бол бид нар яг энэ жишгээр нь Хүннү хотыг, шинэ Чингис хаан нисэх буудлыг дагсан Хүннү хотыг бол энэ жишгээр хөгжүүлэх гээд өнөөдөр яг тэрний араас л явж байгаа юм байна лээ. Дээрэс нь тэр нөө транзит буюу одоо логистик те, тээврүүр асуудалгүй болоод ирэхээр хүн амын өсөлтөд бас их өндрөөр нөлөөлдгөө гэсэн ийм судалгаа бас яг тэр Тайваны энэ номын бүлэгтээс дурдсан байсан. Ягаад одоо тий Тайваныг дагсан, одоо нисэх онгоцны буудлыг дагсан хот нь хүн амын өсөлтөөр хамгийн өндөр байдаг юм байна. Дээрэс нь улс төрийн хувьд л харьцангуй нэг тийм шилжилт хийж сонгодог тийм сонгогчдтой солонгорсон хот болсон гэд. Тэгэхээр магадгүй нэг Хүннү City-г онцлогч өөрөө нисэх буудал дагаснараа харьцангуй нэг тийм либерал иргэдтэй ч юм уу тийм болох бас боломж нь байгаа болоо да гэж харагдаад та. Тэгээ энэ Таян хот дээр нэг хоёр бас нэг ойлголт гарч ирээд байгаа байхгүй. Нэгт илүү нэг мэргэжлийн онцлог талаасаа тий, энэ нисэх онгоцны буудлыг дагуулад одоо чөлөөт эд бүтэцтэй юм чөлөөт одоо бүсийг бий болгосон чинь offshore city zone болцсон гэдэг. Өөрөөр хэлбэл, одоо бид нар болохоор offshore гэхээр муу л гэж ойлгож байгаа шүү дээ. Одоо манай улс төрийн одоо жишгээр те. Тэгэхээр энэ offshore city болсон учир нь юу юм? Яагаад энийг ингээд offshore хот гэж нэрлэх болсон байдیں۔ За, миний ойлгож байгаагаар бол offshore city гэхээр чи ингээд хотын хажууд дагуул хот байдлаар байнга эдийн засгийн хувьд чөлөөтэй, зарим газруудад визгүй. Тэгэхээр нэг талаасаа тэр хот биш юм шиг, тэр улсын хот биш юм шиг ойлголт татварчаад байгаа. Нөөц юм шиг ч юм шиг. Тэр нөгөө нөөц бүр өөр хот юм шиг. Бүр өөр хот. Тэг яг тэр хот биш. Offshore city гэдэг. Бүр тэр хот биш. Тэгсэн хэрнээ цуг байгаад идэг. Бүр өөр улсын хот юм шиг. Тэнгүү тэнцээ өөр улсын хотоор чөлөөтэй, өөр гадны соёл, хөрөнгө оруулалт тэр хөгжингүүд залгаа. Тэнгүүд тэр тэрдний тэр гадны улсыг өөр тэр offshore одоо city-гийн тэр хөгжил юм нь манай залгаа байгаа хоттой одоо сайнаар нөлөөлж байгаа. Тийм учраас анхны offshore city гэдэг ойлголт гарч ирээд. Тэгээд иргэдийн хувьд бас та түрүү хэлж байгаа нөгөө шинэ хүмүүс очиод байрлаж байгаа. Тэгээд шинэ хүмүүс байрлаж байгаа дээр яг газар чөлөөлөөд, энэ чинь бас адилхан газар чөлөөлөлт яваад ингээд хот хөгжөхөд мэдээж газар чөлөөлтийн асуудал, хүмүүс эсэргүүцэх, иргэд нь хятадуудыг эсэргүүц, хятадуудтай их ойрхолж, гадаадын хөрөнгө оруулалтууд хэтэр их байна гэдэг. Нөгөө хятад чинь Тайваны нэг онцлог нь болохоор түүхэн хятадтай их холбоотой. Одоо болохоор DPP гэдэг наман залуучууд нь болохоор хятадаас тусгаарлагдсан гарах буюу independence тэй, тусдаа байх энэ үзлийг бол илүү хөгжүүлээд авч үздэг. Ийм учраас хятад иргэд ингээд визгүй ирээд бизнес төсөл хийгээд хөгжүүлэхэд мэдээж эсрүүцдэг. Тэгээ энэ талаар бол нэлээд хөдөлгөөн явж ирсэн. Тэгээд DPP нам нь бол энийг тодорхой хэмжээнд хязгаарладаг. Дээрээс нь газар чөлөөлт ингээд цагаан эсгүүдээр яваад хувийн хөгжлүүдийг чөлөөлж явахад төслүүд, сайн төслүүд хэрэгжиж гин гээд тэр хувь одоо газар эзэмшижсэн иргэд газрынхаа үнийг маш их хөөрөгдөж үнэлэх. Дээрээс нь газрыг нь хуулийн дагуу ингээд хүчээр авангууд бослог гаргах, амиа хорлох. Эдэргээд энэ одоо ер нь бол яг хуу маш сайн төсөл болсон. Гэхдээ энэ төслийг хийхэд бүс нутгийн, одоо орон нутгийн иргэдтэй бол нэлээд юм зөрчил үүсчихсэн түүхүүд анзаарагддаг, тийм ээ. Бүр амиа орлож исэн тийм түүхүүд гарч ирсэн юм байлаа. Газар чөлөөлтийн үнэ нэгсэн. Тийм учраас хүчээр чөлөөлж исэн зарим хууль акцууд хийжсэн. За, ийм түүхтэй, тэгээ тэрийг бол улс төрийн намууд бол ашиглаж исэн. Гэхдээ ашиглаж байхдаа альч нам энэ нь бол ер нь Тайваны хөгжилд хамгийн эрэхтэй эдийн засгийн чөлөөтөөс нисэх буудлыг дагсан юм smart city байх ёстой маа гэж ингэж үргэлжлүүлэн бол 2008 оноос хойш энэ Ма Йингжо эрхлэгчээс бас үргэлжлүүлсэн. Тэгээд гол энэ төслүүдийн менежментийг болохоор Taiwan Aerotropolis Corporation буюу хөгжлийн корпорац нь бас менежментийг авч явдаг л та. Тэгэхээр бид нар бас яг Улаанбаатар хотын Хүннү хотыг одоо олон улсын хэмжээнд бас smart sustainable ногоон city. байлгах, ухаалаг хот болох гэдэг бол концепц явуулан зарлаад үндсэн бас бодлогыг барь явж байгаа. Үүний нэг чинь бол бид нар Хүннү хотын дулааныг бол нүрсээр шийдэхгүй. Газрын гүний дулаанаар бол Монголд анх удаа geothermal, deep geothermal байдлаар л дулаан хангамжийг шийдээ. Сэргээгдэх эрчим хүчээр цахилгааны шийдвэрлэе гэдэг үе шаттай төр үеийн түншлүүд зарлах гээд бэлтгэдэг байж байгаа. Тэгэхээр уралдаанд одоо тэгээ нээлттэйгээр нээлттэй олон улсын хэмжээнд концепцийн уралдаан зарласан байж байгаа. Хот төлөвлөгчдийн дунд одоо яг энэ шалгаруулалт нь яваад, зарууд нь явж байгаа. Өмнө нь бас Matter City дээр зарлагдсан мэт. Тийм байхаа. Би яг энэ талаар бас сайн мэд. Харин тийм, өмнөх хотын удирдлагуудаас миний санджаар Matter City дээр бас тийм smart city-гийн төсөл ямар ч уралдаан зарлж ирсэн. Тэгээ ялч нь улс төрийн засаг төрийн одоо нөгөө үйл явцын дунд ингээд тэр бол яг одоо ямар процесстэй юм сайн мэдэхгүй байна. Та тэгээ сая дурдж штэ, тэр Тайванд ингээд улс төрийн нөхцөл байдал янз бүр байсан. Ингээ хоёр нам ээлжлээ засаглаад тий. Жишээ нь одоо тэр нөгөө нэг KMT гээд нам ерөнхийлөгчтэй болж байхад нөгөө ардчилсан дэвшилтэт нам нь парламентаа барьж явах жишээ нь Тайванаас ингээд дотоод улс төр нь ингээд асуудалтай байсан ч гэсэн энэ Тайван City-гийн төсөл бол ингээд харьцангуй тогтвортой явж исэн болж харагдаад байгаа байхгүй юу? Номон дээр бичснээр бол таны ярьснаар тий. Тэгэхээр одоо жишээ нь улс орон хөгжихэд ямарваа нэгэн мега төслийг явуулахад яг нь улс төрийн нөхцөл байдал өөрөө ямар түвшинд байна гэж одоо энэ номон дээр бичсэн байна уу гэдгийг бол би бол танаар ойлгох сонирхолтой. Яг би бас нэг тодорхой бүлгүүдийг уншсан ч гэлээ те. Яг нэг цэвэр бодлогыг барьж байгаа хүний өнцөг, зөв судлаач хүний өнцөг хоёр л мэдээж зөрж таарна. Тэгэхээр жишээ нь энэ мега project ууд яагаад явах хэвтэй? Нам улс төрөөс одоо үл хамааран те. Яагаад явах хэвтэй? Эцсийн яг жишгээс харж байгаа тийм байлээ те. Куоминтан буюу одоо Хятадын үндэсний үзэлтнүүдийн нам гэж орчуулад байгаа шүү. Тэгээ 50-нд байгаа. Их газрын намынх нь 50 дахь салбар биш, яг 50 дотор л тэгж нэрлэдэг. Тэгээд 50-нд байгаа тэр нам Хятадын одоо үндэсний хөгжлийн үндэсний хөгжлийн нам. Тэнгүүд тэр намын гол одоо нөгөө эсрэг нам нь болохоор DPP. Тэр нам нь болохоор Хятадын их газартайгаа хамтдаа нэг бодлогоор байхыг нэмждэг. Democratic Progress Party бол эсрэгээрээ 50-ны independence буюу 50 тусдаа байхыг бол зөрчилдөг. Тэгэхээр хоёр үндсэн концептын хувьд бол шал эсрэг одоо эсрэг. Тэгэхээр сүүлийн хэдэн жил бол, ялангуяа сүүлийн 3 дахь удаага ерөнхийлөгчийн сонгуулийг бол одоо DPP нам авсан. Тэгэхээр 50-ны залуучууд иргэд бол өөрснөө Хятадаас тусгаарлагдъя. Харьцангуй либерал. Бид нар өөрсдөө тусдаа бай, independent буюу тусдаа улс гэдгийг бол дэмжиж байна 50-аас. Гэхдээ нөгөө Kuomintang намын одоо ерөнхийлөгч Магийн анх эхлүүлсэн хамгийн том төсөл, энэ TAP төсөл маань өөрөө 50 улсын эдийн засагт бол хэрэгтэй байна. Бүгд ойлгосон. Яг тэрэн шиг, энэ шиг би зүгээр жишээ татхад Батүл даргын үед бол энэ туулын хурдны зам төслийг, метрог бас улс төрийн хувьд гаргаж ирсэн. Өмнө нь бол метро Улаанбаатар хотод бол 79 онд, 89 онд бах Оросууд анх төлөвлөж өгч ирсэн. Араас нь MRT гэж орж ирж байсан шүү дээ. Метро тэгээд улс төрийн хувьд болохоор Батүл дарга гаргаж ирж байсан. Дараа нь Батүл даргын үед бол туулын хурдны зам төслийн одоо зураг төслийг хийсэн байсан. Тэгэхээр өнөөдөр нийслэлийн удирдлагууд бас Улаанбаатар хотыгоо цаашаа хөгжүүлээд мега төслүүдийг явахад хамгийн чухал нь эдийн засгийг тэлэх, одоо Улаанбаатар хотын суцыг хөдөлгөж амьдруулах, хүн шиг бол одоо цусан хурдан эргэж одоо эрүүл байх энэ хотын хамгийн гол төсөл нь бол туулын хурдны зам байна. Ийм учраас бид нар яг тухайн үед байсан төслийг тэзүү болгоод эгнээгийг нэмээд, сүүлийн үеийн тооцооллуудаар гүүрэн байгууллагын уртасгаад, орц гарцыг нэмээд, яг тэр үед байсан төлөвлөлтийг, ер нь бол концептыг аваад тэр төслийг үргэлжлүүлээд метро мөн ижилхэн. Тэгэхээр нам улс төр хамаахгүй энэ чинь эх орны хөгжил, Улаанбаатар хотын цаашдын хамгийн чухал мега төсөл, дэд бүтцийн суурь төсөл нь юу вэ гэдэг л асуудал гарч иж байгаа. Тэгэхээр тэр зөв төслүүдийг буцаж яаралтай байдлаар хэрэгжүүлэх ажилдаа ороод явчихна гэсэн. Тэгэхээр энэ дээр бол туулын хурдны зам, метро өдр гэж хэлж болно. Өмнөх үеийн бас хотын удирдлагуудын барьж исэн сайн одоо том мега төслүүдийг бол яг л үргэлжлүүлээд одоо хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр яг энэ бол бас бусад улсуудад байдаг жишээ л гэж хэлж болохоор. Харьцангуй өөрөөр хэлбэл үндэсний эрх ашиг сонирхол, тэгээ дээрс нь эдийн засгийг солонгоруулах ч юм, өргөжүүлэх чиглэлдээ явж байгаа төслүүд бол яг үүндээ сайн хэрэгсэн. Та бүхэн бас өмнө нь ингээ ярьсан дээр Сонгдо City-гийн төсөл байна. Ганамын одоо эргэн тойрон буюу хам мөрний бүтээн байгуулалтын асуудал ч юм уу те. Мэдээж тодорхой цаг хугацаанд нэг улс төрчөөс үл хамааралтайгаар нам солигдсон ч тухайн төслүүд явж исэн гэдг нь өөрөө бас амжилттай хэрэгжих бас нэг гол үндэс болж үдэ гэд. Тэгэхээр нөгөө нэг харахаар бид хоёрын яриад байгаа улс төрийн эдийн засаг чи өөрөө эцсийн дүндээ нөгөө хожоод байгаа юм үндэсний эрх ашиг буюу эдийн засгийн тэлэлт болж харагдаад байгаа юм тий. Тэгэд энэ Тая City дээр таны өмнө нь дурдсан дээр ингээд би одоо нэмээд асуугаад явхад надад энэ юу сонин санагдсан л та. Яг энэ Cross Strait гэдэг нэр том байгаа. Одоо энэ их газрын. Хятад болон Тайван хоёрын хоорондын харилцааны асуудал, тий. Жишээ нь энэ Tai'an City дээр тайванчууд ямар тийм одоо нөө улс төр эдийн засгийн гаргалгаа гаргасан болоод энэ төсөл амжилттай хэрэгжсэн байх гэдэг нь вэ? Ер нь яг миний ойлгож байгаагаар, Хятадын талыг дэмжигч Kuomintang намын ерөнхийлөгч 2008 онд сонгогдож гаж 9 онд энэ төслийг хэрэгжүүлсэн. Тэгэхэд их Хятадын их газартайгаа одоо шууд нислэгтэй, шууд холбоотой, яг л орон нутгийн нислэг шиг зарим одоо иргэдний виз чөлөөтэй нэвтрэх энэ харилцаа холбоог сэргэж өгсөн. Тэгээд манай одоо Ма Йингжи ерөнхийлөгч хоёр том төслийн, хоёр том бодлого төсөл барьсан байгаа. Тайван дээр тухайд 9 онд гарч ирээд 8 онд. Нэг нь Economic Cooperation Framework Agreement буюу Хятадын их газартай эдийн засгийн хамтын ажиллагааны хэлцээрийг хийсэн. Нөгөөх нь I-Taiwan 12 project буюу Тайваныг I-Taiwan буюу интернет ухаалаг Тайван болгоно гэдэг. Тэгээ тэрүүгээр энэ AI дээр нэмэх нь IoT буюу Artificial Intelligence дээр нэмэх нь Internet of Things гээд нөгөө интернет IT бүтээгдэхүүнүүдийг ухаалаг хиймэл оюун ухаантай хослуулж, ингэснээрээ Тайван дэлхийд гарч ирэх юм байна гэдэг хоёр том бодлогыг бол Ма ерөнхийлөгч 2009 онд Тайваны улс төрөөр дэвшүүлж, тэр хоёр төсөл цаашаа өнөөдөр хүртэл 16 жилийн хугацаанд Тайваны эдийн засгийг солонгоруулж, одоо IoT буюу Internet of Things-ийг үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлж, одоо бидний хамгийн сайн мэдгээр одоо бүх компьютерт байгаа хагас дамжуулагч нарын одоо нэлээд өндөр үеийг одоо үйлдвэрлэгч улс болж, эдийн засгаа тэлж, өнөөдөр авч явж байгаа юм одоо бодлогын хэмжээнд тодорхойлогдсон гэх юм уу. Тэр зүйлүүдээр. Тэгээ тэндээсээ нэг юм нэр томьёо ургаж гарч ирдэг шүү дээ. Cross Strait гээд. Тэгсэн чинь ингээд яг тэр ингээ олон улсын харилцааны хэллэг юм байл л дээ. Бид нар бол ингээд сайн нарийн сайн мэдэхгүй ч гэлээ те. Олон улсын харилцаанд болохоор айгуу сайн ягаад Taiwan and Chinese relations гэдэг юм уу те, тэгж нэрлээгүй юм бэ гэдэг дээрээс анхаарал татсан байхгүй. Cross Strait гэдэг те. Тэгтэл чинь огтлцож байгаа зүйлийг тэгж нэрлээд байгаа ш. Тэгэхээр магадгүй эдийн засаг бол нөгөө огтлцохгүйгээр хайртай л их газрын Хятадтай огтлцохгүй бол Тайван өөрөө эдийн засаг нь өөрөө солонгорч чадахгүй гэдгийг харсны үүдэлтэй ч одоо нэр томьёоч байсан юм уу те. Тиймэрхүү сонирхолтой юмнуудаас харагдчихлээ. Тэгээд яг нь 70-аас 80-ад онд Тайван өөрөө өсрөнгөө хөгжсөний араас яг энэ Тайван нисэх онгоцны буудал ашиглалтанд орсноор тэг нийт ачаа тээврийн 90% нь зөвхөн нисэх онгоцны буудлаар явдаг гэх тээ. Жилд 70 сая, 75 сая тонн, 70 тонн нэ сая зорчигч. Одоо тээвэрлж хүлээж авдаг юм билээ гэх тээ. Зорчигч тээвэр болон одоо бараа тээврийнхаа хамгийн өндөр юм нисэх онгоцны буудал байгаа дээ шүү дээ. Тэр манай Монгол улсын хувьд магадгүй яг одоо манай шинэ нисэх онгоцны буудал ч гэдэг юм уу те. Тийм том мега project ууд яг энэ түвшний өсөлтийг авчирч чадах болоо та одоо өөрийнхөө зүгээс юу гэж хардаг вэ? Би бол манайхан хөгжиж буй улс эдийн засгийн өсөлт айгу муугар тооцоолоод байт юм гэж харсан. Одоо энд Cafe and Bean, Tom and Tom's-ыг орж ирэхээс өмнө Монгол 5000, 6000 төгрөгөөр хүн кофе ууныг итгэхээр байлаа ш. Нөгөө 500 төгрөгийн ээ зарим нь үе үеч гэж ярьдаг. Тэрийг уудаг. Хэзээ ч Монгол хүний сэтгэхгүйд 5 6000 төгрөгөөр одоо кофе уунаа. Тэгэхэд харьцангуй энэ Tom and Tom's, Cafe Bean бол маш хурдан тархсан. Араас нь CUGS орнотоо бай тээ. Тэгээд тэрний яг жишээ шиг шинэ нисэх буудлыг тооцоол хийгээд барьсан чинь одоо бараг л өргөдөх хэрэгтэй болчиход байдаг. Нислэгүүд нь багтгаа байсан. Солонгост өдөрт заримдаа 12 нислэг байгаа гэлөө. Би тэгд болсон. Тэгээд олон улсын нислэгүүд бол маш сайн болсон. Америкт шууд нислэг хийх боломжтой. Сайн Америкаас анхны удаа Америкийн онгоц Японоор тэгтээ дунд нэг пересадка хийгээд дамжаад Улаанбаатарт ирсэн шүү дээ анх удаа сая. Тий. Тэгэхээр ер нь бол Америктаа бас ингээд шууд нислэгтэй транзит Азийн орн болох боломжтой. Геополитикийн хувьд ч гэсэн ер нь барууны орнууд Монголыг шууд нислэгийн хувьд сонгоно. Тэгэхээр одоо манай энэ Чингис хаан олон улсын нисэх буудал Хүннү хот маань бид нар зөв менежмент хийх юм бол маш богино хугацаанд Улаанбаатарын хот өмнөх зоныг буюу дагуул хот, тэр offshore city, түрүүн та битэр хэлдгээр offshore city болж хөгжих хэрэг маш их том боломж байна. Тэгэхээр бид нар энд гол нь бол төрийн зүгээс зөвхөн зохицуултыг хийж өгөөл суурь дэд бүтцүүдээ хийгээд өгөх хэрэгтэй. Яг төрийн өндөгний онол шиг тий. Өндөгний онол шиг. Тэгээ голын хэсэг дээр нь бол нисэх буудал маань өөрөө байж гин. Өндөгний шар маань тэгээд тэргээ дагсан цагаан хэсэг дээр нь бол тэр эдийн засгийн зохицуултыг хийгээд өгөх хэрэгтэй. Хувийн сектор хөгжих боломжийг хувийн секторын хөгжих боломжийг олоод өгөх хэрэгтэй. Тэгээ яг шинэ нисэх онгоцны буудлыг хааштай ярьсных би бас өмнө нь 2001 оны өдрийн сонин дээрээс Улаанбаяр одоо хүн төлөвлөлийн сайд байх үеийн ярьслан уншиж ирсэн. Тэгэхэд тэнд хөшгөн өндийн нисэх онгоцны буудал хурдны замын асуудлуудыг 2001 он засгийн газар Ярьж л ижлтэй. Гэтэл бид нар чинь тэр төсөл ингээ хүн харахад тэр алга болцсон юм шиг хэрнээ 20 жилийн дараа бид нар 21 онд тэр төсөл явсан. Тэгэхээр магадгүй өнөөдрийн бас бидний ярьж байгаа Хүннү City ойрын магадгүй 10 жилдээ бас хэрэгжих үгнээс бид нар сайн мэдэхгүй л дээ, улс төрийн нөхцөл байдлаас хамаарат те. Гэтэ энийг заавал хэрэгжээсэй гэж бас бодож байна, яг өөрөөс судлаач хүний хувьд, ерөөс Монгол улсын иргэний хувьд те. Тэгээд Тайваны Тайпей хотын яг энэ одоо жишээ бүхий дөрөвдүгээр бүлгийг дүгнэлт хэсэг дээр хоёлаа оръё. Та нэг гоё базаад дүгнээд те. За, олон улсын нисэх буудал дагсан, одоо чөлөөт хотыг дагсан юм хот zoning city satellite. Тэгээд дээрэс нь хөрөнгө оруулалтыг татаад эдийн засгийн одоо чөлөө төс болгоод дэд бүтц хийж байгаа нь өөрөө маш одоо чухал шийдвэр байсан. Тэгээд нам үл солигдсон, зарим бодлогуудын яг хуу солиод ирсэн, үргэлжлүүлээд хэрэгж байсан. Яг тэрэн шиг өнөөдөр бид нар бас Улаанбаатар хотын хувьд Чингис хаан олон улсын нисэх буудал, тийм ээ, Хүннү хот бол яг л энэ жишгийн араас явж байгаа. Бид нар зөв сайн менежмент хийж чадах юм бол манай Хүннү хот маань яг Тайваны энэ дэлхийд одоо хагас conductor, хагас дамжуулагч, үйлдвэрлэгч, тэгээд 50 ч өөрөө компьютерийн бараа материал салбиг үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлж чадсан шиг бид нар тодорхой хэмжээний одоо Азийн бүс транзит одоо дагуул хоттой, Америкийг, баруун ертөнцийг Азтай холбосон юм бидэнд ирээдүй боломж байна. Тэгэхээр энэ чиглэлдээ илүү бид нар яаж зохицуулалтаа хийж, зарим одоо over regulated economy гэдэг зүйлээсээ, хууль журмаасаа болж, хэт зохицуултаасаа болсон чөлөөт бүсүүдэл энэ Хүннү хоттой хийж хөгжүүлэх систем болоо тэгвэл бид нарт эдийн засгаа дэлэх маш том боломж байна л гэж харж байгаа. Гэтэ мэдээж энэс ганцхан бидний тулж байгаа асуудал биш үст. Тийм ээ. Дэлхийн бүхэл улсууд ингэж явж байгаа. Тэгээд энэ бол өөрөө мега төс юм аа л гэдэг асуудал. За, баярлалаа. Өнөөдрийн бүлгийг бол ингээд Тайпей хотын ярилцаа байдаг Тайван нисэх онгоцны буудлаар харлаа. Дараагийн дугаараар болохоор би Стамбул хотын жишээг, Стамбул хотын нисэх онгоцны жишээг ярилцъя гэсэн саналтай байна. За, тэгээ дараагийн дугаараа тэгвэл Туркийн Стамбул хотын 3 дахь нисэх буудлын одоо жишээг хамтдаа ярилцъя. За, тэгээ. За, баярлалаа. За, баярлалаа.